зөвлөлт санал асуулга яаж явагдсан талаар ямар оролцоогүй оролцох боломжгүй байсан. Юу болж өнгөрсөнийг мэдэхгүй байна. Ингээд худлаа таамгаар хөдөө явж амтай үнтэй уулзахад ингээд бантан болсон гэдэг яриа болж байна гэж худлаа ярьж. Худлаа ярьж болохгүй. Энэ хууль нь гараад энэ чинь зүгээр тэр хідэн хурлын төлөөлөгч юм уу хідэн намын төлөөлөгч хэгээгүй. Статистикийн гадраас гаргасан аргачлалын дагуу ёстой тохиолдлын аргаар ёстой янз бүрийн давхарга бүлэг нас сонирхлын бүлгүүдийн оролцсон үр тийм шинжилгээ ухааны үндэстэй аргачлал байт юм бэл. Тэрний дагуу л сонгосон улсууд саналаа өгсөн. Түүнээс одоо урд нь нөгөө ийм санал асуулга болох гэж байна гэж явсан уулзалтсан юмнуудаар л янз бүрийн өөр амьсгал байсан үнэн. А яг саналаа өгсөн эцсийн сэдв гаргасан хүмүүс нь болов тэр нөгөө тусгай аргаар нам замын оролцоогүй сонгож авсан хүмүүс байхгүй юу? Тэгээ мэдээж одоо бид нар арчилсан нийгэмд амьдарч байгаа улсууд янз бүрийн санал бодолтой хүлэн зөвшөөрөхөөс арга байхгүй. Тэр нэг хэсэг хүмүүсийнх нь юм хэлээ тэр ажил бүхэлдээ бантан болсон гэж ярьж болохгүй. Тэгвэл одоо энэ явах гэж байгаа ажилчин ч гэсэн бантан болох гэж юм л гэсэн юм л ярьж штэ. Зүгээр энэний хамгийн том цаад дэвсгэр нь юу гэхээр бид нар бол төлөөллийн арчлалын зарчмын дагуу сонгогдоод үйл ажиллагаа явуулж байгаа улс их хурл. За нөгөө талд нь нөгөө шууд арчил гэдээ бас нэг ойлголт зарчим байж байгаа. Энэ л үнгээд улс орнууд алхам алхмаар чадах нь бол төрүүчийн алхмууд хийгээд явж байгаа юм байл. Энийний завсрын нэг алхам нь энэ зөвлөлдөх арчил гэдэг нэг юм. За тэр зөвлөлдөх арчлыг хэрэгжүүлж байгаа цөөхөн ч гэсэн оронд ер нь хууль гаргаад хэрэгжүүлээ зарим нь оролдож явж байгаа улсуудын нэг нь Монгол. Энийний ийм хууль гарсан энэний дагуу хууль 16 онд гарлуу 17 онд энийг зохион байгуулад тэгээд энэ гарсан сэдвүүдээр санал аваад ард түмний дэмжлэг аваагүй саналууд нь бүгдээрээ унсан. А энийг нь бол цааштай өргөжлүүлж явуулж дахиад хоёр шатныхаа санал асуултанд орж болох юм аа, улсын их хурлд орж шийдүүлж болох юм аа гэсэн саналууд нь үлдсэн. Тэрний дагуу их хурлд ороод зарим нь бас дахиад үлдсэн. Ингээд бүгдээрээ бүх асуултууд яваагүй. А үлдсэн дотроос нь их хурл шүүж байгаа сүлд ерөнхийлөгч хоригддаг гэсээр байгаад 19 оны нэмэлт өөрчлөлт гарсан. Тэгэхээр энийг бол бүр зүгээр огт утга учиргүй зохион байгуулалт муутай зөвхөн одоо нэг нам ч юм уу хэсэг хүмүүс зохион байгуулалт явуулсан гэж хэлэхэд бас хэцүү шүү. Тухайн гишүүн мань энийг та бас ойлгоорой. Одоо энэ удаа ч гэсэн адилхан сэдв гарна. Дотоодроо төрөн бол 6 том сэдвээр дотроо 2-оос 3 асуултуудтай юмнууд яваад тэгээд сэдвүүдээс нь часагдсан асуултуудаас нь часагдсан юм байна. Одоо ч гэсэн ингээд энэ зөвлөл зохион байгуулад сэдв юмнууд гараад ирэхэд тэрний дагуу асуултууд явагдаад тэгээд ард түмний тэр нөгөө сонгогдсон хүмүүсийн шалгуурыг давхгүй болвол тэгэл тэр асуудлууд тэндээ зогсоол явна. Тэрийг унтсан асуудлуудыг нь оруулж ирэх боломж байхгүй. Тэрийг харин унсны унснаар нь дэмжигдснээр нь гаргах ажил нь бол энэ зөвлөлтөх зөвлөлийн маш том ажлын нэг хэсэг байгаа маа гэдгийг хэлье. За гүшүүд асуулт